За тэр процессын дахин инженерчил гэдгийг төрийн бодлогын үйл явцыг дахин загварчлах гэдэргээд их хурал дээр бас нэг тийм нэр томьёотой холбоотой ажлын хэсэг яваад байгаа мөлөө би тэнд саналаа хэлсэн. Тэгэхээр тэр бол Эрдэнэтээр гаяан үстэй та хэд чагуураа нэгтгэгдээд өөрөлдвөл нэр томьёон дээр тодорхой саналууд өгсөн байгаа. Тэгэхээр нөгөө болж өгвөл энэ бусад байнгын хорооны хилцүүлэг эднэр дээр шуурхай энийг аваад тусгачмаар байгаа. Тэгэхээр энэ гол юм нь өөлж шүмжлээд байгаа даа биш. Ерөөсөө төрийн бодлогын энэ одоо зорилтууд иргэдэд аль болох ойлгомжтой энгийн хэлбэр хүрж ижил төр олон нийт төрийн бодлогыг дэмжих тэр сэжим үүснэ л гэж үзээд байгаа юм л та. Тэгэхээр аль болохоор боломжит одоо ингээд монгол хэлээр ойлгомжтой илэрхийлэх зүйлүүдэд нэр томьёоны хувьд этимологийн хувьд энэ дээр нь бас нэг тусгаж тавиачаа гэсэн зүгээр техникийн санал байгаа. Нэг хоёрдугаарт нөгөө чуулган дээр хэлсэн дараа нь бас хоёулаа санал солилцсон байгаа шүү дээ. Нөгөө яг энэ одоо нэгдүгээр хэсэг яригдахаар чинь нөгөө бүлэглэл дөрвөн бүлэг байгаа шүү дээ, тийм ээ. Энэ бүлгийн асуудлыг эргээ харах боломж байна уу? Одоо эн чинь болохоор бүсчилсэн хөгжлийн бодлого, хүний хөгжлийн бодлого, эдийн засгийн бодлого, хүний эрх мэдээлсэн засаглалын бодлого гэдэг байгаа шүү дээ. Энэ дээр бол яг миний тодорхой одоо бүр яг зарчмын зөрүүтэй саналын төвшөнд хэлэх гээд байгаа зүйл нь нэгт нь болохоор энэ хүний эрхийг дээдэлсэн засаглалын бодлого бол эренбий нэгт байх ёстой гэж үздэг байгаа. Намар хэлээд бараагүй. Одоо бол бүр ингээ хариуцлагатайгаар хэлэхэд за хоёрдугаарт нь болохоор тэр хүний хөгжлийн бодлого тэгээд тэр бүсчилсэн хөгжил эдийн засгийн бодлого гэсэн дараалалаараа тавих боломж байна уу? За намрын энэ нөгөө 25 оны төлөвлөгөөнөөс хойш 11 сарын сүүлээр улсын их хурал хүн төвтэй 5 толгуурт стратегийн зорилт тавьчихсан байгаа. Энэ стратеги 5 зорилгын хүрээнд яг энийг нэг ингээд шалгуур үзүүлэлт болгоод тэгээ энэ хөгжлийн бодлого чинь тэндээгээ уялдах хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор тэнд нэг тунхаглын чанартай цаас үлдчихдэг. Энд бид нар өөр юм ярьдаг болчих гээд байгаа. Ер нь явж болвол нөгөө 20-50 алсын хараа богино дунд хугацааны бодлогууд болон сонгуулиар намуудын тавиад мөрийн хөтөлбөр орцсон байгаа. Нийтдээ 11 бодлогын бичиг баримт байгаа тийм үү? 11 бодлогын бичиг баримт дээр нэмэх нь энэ дотор ч үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал орчихсон. За тэр бол дахиад шинжлэх төвшөндөө явж байгаа. Тэгэхээр ядаж энэ өнгөрсөн парламентаас гаргасан энэ 4 жилийн стратегтэй нь уялдуулаад яг тэгэхээр энэ шийдвэр чинь өөрөө парламентаас гарах учраас энэ ирэм байж болох уу? Энийг би асуумаар байгаа. Болвол сайн байна. Болохгүй бол тайлбар хэрэгтэй байна. За, Эрдэнэт төвшний асуултанд хариулъя. 2 номер. Эрдэнэт гишүүний асуултанд хариул Эрдэнэт эдийн засгийн хөгжлийн яам. Бид нөгөө засгийн газар төслөө өргөн барьцсан. Тэгэхээр одоо нөгөө гишүүд улсын хурлын бүрэн эрхийн хүрээнд байнгын ороо болон ажлын хэсгээр санал гаргаад энэ нэр томьёо болон энэ өөрчлөлтийг санал гаргах боломжтой байна. Тэрнээс бид нэр одоо өргөн барьцсны дараа бол бид нэр энийг өөрчлөх боломжгүй болчихж байна.